Би бүр нэг юун дээр өмсгөө мэдэхгүй ингээл гайхаал гадсан юм. Энэ өдөр л өмсөх хийсэн юм бэ да. Тэлээ алгуулчих юм. Хай. Дахиад шинэ влогтой давтаа морил. За 28 үз яваад ирсэн. Тэгээд өнөөдөр бол дөрөвдөг өдөр ажил амарч байгаа. Мэдээж 7-ны 1 өдөр амардаг гэсэн яг амралтынхаа өдрөөр л би ингэ сууж ярьж бичлэг хийх юм байна өдрийн цагаар. Бусад үеэр яг ажлынхаа цагаар бол бичлэг юусоо хийж чадахгүй юм нөө. Тэгээ ганц өдөр амарч байгаа учраас өнөөдөр манай эмэгтэй найзтайгаа уулзаа бид нэг кофе мофе уугаа тэгээд гэртээ болон нөгөө дуусан юмнууд аавна. Дээрээс нь дараа 7 хоногоос би нэг 7 хоногийн хичээл сууж байгаа байхгүй юу? Мэргэжлээ ахиулах одоо юм академик тийм сургалт авч байгаа юм. Тэгээд амар өглөө 8-аас орой 7 хүртэл ер нь бол хичээлдээ битүү сургалтаа хичээл хийх учраас дараа 7 хоног бол битүү заавгүй. Тэгээд тэр хичээлдээ явах бас жижиг шажиг юмнуудыг цуглуулна. Өнөөдөр хичээлдээ бэлдэнэ. Ер нь бол шинэ зүйлийг сурах тусам яг хуучин нөгөө нэг мартагдсан юмнууд нь ингээд сэргээгдээд идэм шиг санагдсан надад л. Шинэ зүйлийг сурах тусам одоо шинэ зүйлийг сурч штэ. Тэгмээ дахиад шинэ зүйл сурангууд л өмнөх нөгөө нэг мартсан байсан юмнууд маань сэргээгдээ амар гоё нэг тийм ахиж дээшлдэг юм шиг санагцсан. Гэтэ гол нь тууштай байх хэрэгтэй. Нэг зүйлийг дөнгөж ингээд үзүүрээс нь барьж авангуутлаа за би үзчихлээ гэж хайж болохгүй ерөөсөө. Бүгднгийн л ингээд ахиулаад явбал ер нь бол зүгээр байд юм шиг санагдсан надад л. Өнөөдөр манай совдаа найз минь ирж авна гэсэн одоо хүлээгээ сууж байна. Гэрт манай гэрт нөгөө нэг будаг байд хүнийг их нүрэ бодох гэсэн чинь ганц өдөр бодоод нэг айтайхан гарч ирсэн чинь будаг байдаг тэгээ байгаа будгаараа тэгэл нэг кремдэл хайлт бар будаг юм шиг л нэг ингээд бодчихлоо. Нөгөө хамаг будаг ажил дээр байдаг учраас хамаг гой гой будагнууд ажил дээр явж тавьсан чинь гэрт юусоо будаг байдгүй. Тэгээ гадуур нөгөө нэг амар амар юм сонсогдоод байгаа шүү дээ. Амар гинт хэрэгүүд ёо би бүгдний гэтээ бүр ингээд харчаал зүгээр шууд тоохгүй ингээл гүйлгээл тэгэн гол иргэн тооны бүх хүмүүс яриад бүх story сошиал дээр битүү тийм юм байхаар би бүр ёо хараад намастай за юу зэн ямсгаач ийм биш хүмүүстэй найзлахад л болно гэл зөв сайхан сэтгэлтэй хүмүүс үргэлж байгаа гэж бодоол тэднийг аль болох нэг тоохгүй байх хичээж байгаа. Төхөө нөгөө ганцаараа над чиг бас ингээ ганцаараа амьдардаг зөндөө маа найзууд бас байгаа. Ганц би тэ аав ээжээс ингээ бие дагаад ингээ ажил төрлөөгээд ингээ гадуур нийгэмд ингээ амар олон юм зэрэг хийдэг. Надад амар тийм олон найзууд байдаг байхгүй юу? Яг юм яг ингээд бар зүрхээр нэр ингээд ингэ зүгтэй. Тэгээд тэд нар ингээд гэртээ ганцаараа тийм хүмүүс үзэж байна бол угаасаа ааштай бид нар чинь тийм болохоор аль болох тиймэрхүү юмыг харахгүй уншихгүй хэдэл жоохон хичээдэг. Тэгээ би аим шиг кино минь болон тийм юм гинт хэргийн тухай юм сонсох монсох ерөөс амар дургу. Тэгээ бас нэг яагаад гэдгүүл дээ. Жоохон тийм буруу, жоохон муу санаатай ч юм уу, жоохон санаа гарах гэдэг хүмүүсүүдийг ялгаж салгаж сурчдаг хаа. Юм бол энэ өндөрлөгөөс харахад хүмүүсэд ерөнхий ингээ биений хилэмж болон ярьж байгаа ярианаас нь болоо тийм харцнаас нь жоохон юм юу за энэ жоохон ийм хөдөрлөг үндэ тэр жоохон тийм хөдөрлөг үндэ гэж бодохоор ер нь л яг л тийм байдаг. Гэлээ өөрөө тэгээд хар хүнцгээ өөрчилчихвэл бас их амьдрал амьд тийм гоё гэрэл гээгээ тийм шиг санагдаад байдсан шүү дээ. Тийм байна. Тэгээд аль болох давгүй дандаа шинэ юм сурч байхын төлөө л байх хэрэгтэй байх. Итгэл үнэмшлээс алдаж болохгүй гэж бодож байна. За манай найз ячва гэдэг. Ийм юмсан. Уцаар олж ирсэн чинь үн хүчээс биш. Үн яаж алах вэ? Гэгүүлэх үү? Харагдахгүй. Тэлээ минь. Энийг тоо ингэж яагаад энэ бийж өмнө төрөх хүмүүс чинь гай үлддэг хүмүүс нэг. Хүмүүсүүд юу гэх юм гэдэг нэг хамаагүй дээ. Өөртөө л таалагдчих яа. Ийм тэлээ дээ. Гэт нэг жижиг цүнхтэй яваа да. Тэгэхгүй бол ойрд дандаа том том цүнх дотор нь баахан нөгөө тэмдэглэлийн дэвтэр мөвтөр ажлын юмнууд зүгээр гар ерөөсөө зүгээр явдггүй ерөөсөө миний гараа дүүр их юм бариас яваал гэдэг. Манай 5 дахь өдөр нэрээ ажил тараад Манай 10 жилийн ангийнхан уулзна гэсэн нөгөө нэг хуримд яваагүй үед маань жоохон юу яагаад юу лээ харамсаад тэгээ энэ 5 дахь өдөр уулзъя гэсэн. Маргааш үзэн бас ангийнхантаа уулзах юм шүү бэ. Ажиллаад очиад Сумьягийн хоримны автор бид нар ч ерөөсөө автор хийгээгүй шүү дээ. Тэгэл шууд унтсан. Манай хамтаа ерөөсөө хоёр эрэгтэй найз маань төрүүлээд унтаад гэсэн машинд ороод тэгэл бит хоёр Отон зай бит хоёр болохоор яг тэр хоримныхаа яг оройн нь бүр нилээ орой бас бүх хүмүүсүүдийг бараг тартал нь 12 1 нэг гэж хахад Отон зай яг гэрэл оруулсан тулаа би болохоор нөгөө акванд машиныхаа уртлын судал дээр нь унтцсан. Тэгээд тэгээ яг ингээ яг бүр яг найзуудаараа гоё ингээ сууж юм ярьж чадаагүй учраас 10 жилийнхаа гоё гоё юмнууд ярьж чадаагүй учраас энэ 5 дахь өдөр бүгнээр гоё суугаад гоё юм чийлэн гоё юм яриад тэгээ сууя гэсэн. За за. Тэ цөмрүүгээ нэг хуулан бод мод юмудаа хийчихэд тэгээд гарыг дөө. Тэгвэл бол одоо цаг маг оротлоо. Гадаа бүрхэг хамаг өдөр дууслаа. Goodbye. Яа, ихч. Яа. Сайн уу? Сайн байна уу? Яа ихсэн намд өнөөдөр зоолцол хийсэн байна. За баярлаа. Цаг хоёулын дээр нь маш бага байна шүү. За. За. Юу зин гэртээ хүрээд ирлээ. Ганц амралтайгаа өдөр сая хурж ирээ жоохон бас унтцлаа. Амар ядарсан юм шиг байна. Жоохон унтж байгаа босч ирлээ. Гадуур амар төгжрэлтэй байлаа. Зарим аюу гэж бодож байсан юмуд авч чадсангүй. Нэгтээ ер нь бол дийлэнх нь авсан. Амарч байгаа өдрөө. Тэгээ дахиж гадуур нэг явах шаардлага гарахгүй хаа гэж бодож байна хэсэгтээ. Бүгднгийн ер нь бол авсан юм да. Бабаа. За юу ч нүүрний хүм бол авсан. Тэгээд би бас нэрээ зүгээр явж байгаад нэг юм хаяа нэг юм гангранда нэг ингээд зөв бүгч байхгүй захгүй бүгдээ юм мөнгөн мөнгөлөг тийм бүгснүүд таацсан. Тэгээ би бүр энийг айл дээр харчаад авъя даа гэж бодоодсэн. Тэгээд өнөөдөр яг Шангрилагаас яг гарч байхад яг юм байгаль ярьж тараад хорж ясан бүгч авчлаа. Нэраа. Ийм зүйтэй. Тэгээд ийм юм гялалцдаг заа. Цэвэрхэн нэг ийм ийм хар хаштай. За хар хаш л оникс. Нэг ийм бүгждэг байхгүй юу? Чулуун. Тэнийг бас зүгээр бас гоё идэг. Энэ зүгээр юм юу бүрмэл мөнгөн бөгж. Гоё хац. За дараагийнх нь Вайкин Шингэл орсон юм чинь Вайкин ороод бас нэг юм сормуусны будаг авсан. Юм цэнхэр сормуусны будаг миний өмнө авсан цэнхэр сормуусны будаг бас дуусч байгаа. Тийм цэнхэр сормуусны будаг авсан. Цэнхэр ингээд сормуусаа будчаар ямар гоё ингээд нүд нэг юм бүр юм тодорч гоё харагдаад байт юм аа. Дандаа ингээд хараар будснаас илүү ингээд нэг юм сайн содон. Тэгээд салфетын маскнууд авсан. Ер нь л нөгөө нэг арсныхаа онцлогийг хэлээд тэгээ худалдааны зөвлөх охинтойгоо ярилцаал тэгэл тийм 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 байна уу гэл амар хурдан сонгоо авсан. Ууг нь нэг юм багцаараа бид юм ахиухан авъя гэсэн чинь яг тэр нь байхгүй лээ. Дагуусаа өвөл болж байгаа хүүтэрч байгаа. Арьс бол амар хурдан хуурайшна. Дээрээс нь батг гарна. Миний нүүрэн дээр ялангуяа. Надад шиг ийм шар арьстай дээрээс нь имзэг арьсан дээр амар хурдан юм гарчдаг. Хуурай шар юм гарна. Хитрхи тослог юмнууд байнга ирлээд хаар юм гарна. Цэвэрлэхгүй хаар юм гарна. Цэвэрлсэн хитрхи сайн цэвэрлжүүл бас юм гарна. Айгүй хэцүү юм тослог юм арьс чинь. Яа манай муур нэг л өмөлтэй хажуунаас хараал суугаал гэтэл миний гаргаж иж байгаа юмнуудыг харчаад тэгээд бас юм beauty secret дотор бас юм батганы наалт байсан. Энэ бүр амар хөөрхөн нараа. Эрвээ хитэ ийм эрвээ хитэд юу эрвээ хит дотроо юм шигтгэхтэй. Би бүр харж хөөх энэ тэгээ сайн наалт байсан чи сайн наалтнаа л гэсэн. Энэ л хар юм цэцэгтэй. За би энэ батганы наалтнууд ч бүр ёо амар сайжирсан юм шүү дээ. Миний эрүүний батганууд их гайгүй болж байгаа. Одоо ингээд гайгүй нойроо сайн аваад унтаж амраад байвал уун гайгүй болно л доо. Нөхцөлд маань их дэжгүй болж байгаа. Тэгээ байж болох бүхэл арга хэмжээг авч байгаа учраас их дайжгүй болж байгаа арьс бол. Ийм юм арьстай, тийм тийм ийм хөнгөн бүтцтэй. Хурдан шингээд өгөө. Савлгаанаас ийм том болохоор их удаан ирлэх юм шүү лээ. Үй, өө чи юу ирнэ? Өө, энэ дандаа юм үлээ таа. Болооч. Ай. За тэгээд ийм серум авсан. Яг нэг серумнууд дуусаад хамаг юм яг гоо сайхны аяс ачлын яг дуусчаад хэцүү дээ. Хотод ялангуяа. Тэгээд яг өнөөдрийн мөнгөндөө зарцуулна гэсэн яг мөнгөндөө бараг багтаасан. Гэтэ би хүнсээ цуглуулаагүй. Хүнс цуглуулах яриа л чакра хүрсэнгүй. Ядраад алхаад. Угаасаа төгжөлтэй хамт такси бараг яах вэ яах вэ гэдэг килог алхаар өдөрсөн. Жохон бараг 2 3 км алхацсан. За тэгээ би витамин С-тэй, тэгээ синтелатэй. Ер нь бол ийм батганы сорив морив тий өсөв талд молб юм юм юм. Бас дээрэс нь ингээ эмзэг юм улаалт ингээд буруулна. Ийм серум авсан. За тэгээд шүний тоос зүгээр л ингийн шүний тос авсан. Усан бүтцтэй. Өөрөө би ч нэг туслах ёстой болохоор юм усан бүтцтэй шүний тос байвал зүгээр хурдан шинжчихээ. Амар хөрхөн надад амар хурдан тайлбарлаад ойлгомжтой тайлбарлаад аа та ийм юм хэрэглэж байгаа юм чи ийм юм бүтцтэй тийм байвал зүгээрээ та танд яаж юм уу? За тэгээ гээл. Амар хурдан ойлголцоод бүтээгдэхүүнээ сонгоод авцсан. Бүгдээрээ миний хэрэглэж байгаагүй бүтээгдэхүүнүүд бас мэдгүй брэндүүд байсан. Тэгэл за за хэрэглээд үзье. Юу ч хэрэг юмыг шинэ юм тэгэл хэрэглэж үз туршиж үзэж ижил мэдэн штэ. Надад тохирохоор юм байна уу, тохирохооргүй юм байна уу? Дараа нь энийг сонгох уу, сонгохгүй байх уу гэдэл. Байнгын бас арьсандаа нэг л брендийн нэг л юм хэрэглээд байвал арьс яг тэндээ тасчдаг байхгүй юу? Тийм болохоор аль болох шин шин юмнууд туршиж үзээд арьсан тохирч гин үү, яан шин гэдгийг үзчихвэл их зүгээр юм болов уу гэж надад бодсон. Аа миний өнөөдөр авсан хамгийн үнэтэй юм. Гэтэ яг би нэг авах уу, яах уу гэл нэг өөр юмтай бас эргэлжсэн байхгүй юу? Тэгсэн чинь энийг өмсөж чинь бүр амар гоё харагдсан. Яг болж ирсэн. Энийг бол бас өвлийн ихэнх саруудаар бас өмсчихөр юм билээ. Ай тийм зузаан миний бодож ирсэн амар зузаан. Гоё бас. Сүүл гарсан тэр куртийн 0.2 куртыг авсан. Салхи нэвтрэхгүй, ус чиг нэвтрэхгүй. Тийм байсан. Гэсэн байсан. Дээрээс нь өмсөж утсан чинь бүр амар хөөрхөн харагдсан. Жохон байхад угаасаа ээж нэг чанартай юм авчвал чи амар удаан өмснө гэл юм нь бол тэгэл үн дагаал чанар удаан хэрэглэнэ гэл ээж дандаа л тэгэл тэгдэг байсан. Нэрээ л үнэн байсан. Хоёрын оронд юм аваад тэгээ ингээд нэг хэдхэн сар ч юм уу нэг ганц жил өмсөөл дахиад ингээд шин шин юм ингээ авч яснаас нэг чанартай юм авчвал энийг ер нь бол аюу олон жил өмсчих байх гэж бас бодож таргалчихгүй л. Тэгээ өөрөөсөө юу гарах вэ? Одоо тэгээ өөртөө л зарцуулна шүү дээ гэж бодоод. Гэтэ бас хамаа намаагүй тэгж мөнгө өгч болохгүй. Өө. Бор өнгийн авсан. Гүн бор өнгөтэй. Энэ бүр хамгийн гоё нь юм тайлаараа юм бүчдэг юм уу? Тийм болохоор энэ тайл гардаг болохоор жоохон юмтэл явдаг байхгүй юу? Энгийн үед ээж хүмүүс чинь гоёлдоож хүмүүс чинь тэг гоёндоо хүмүүс чинь гангаандаа хүмүүс чинь энэ надад амар таалагдсан зүгээр шууд л за за шууд авъя. Эргэлзээгүй болсон. Тэгээ цайвар мавар өнгөний авчид угаасаа явж штэ. Угаад сэвэрлэх гэж бас хэцүү баг. Энэ бас амар гоё чанартай. Амар гоё. Арьсаа арчлах юмнууд авцсан. Одоо нэг жоохон шүл хийж уучаа тэгээд амраа да. Маргааш үл ажилтай. Тэгээд бүгдээрээ сайн хичээгээрэй. Бүгдээрээ мундаг байгаа шүү. Нэг нэгэндээ бас хайртай байгаарэ. Bye bye. Бас түр bye. ирээд хувцас солих чинь соличлоо. Одоо зун дууслаа бүр ёо. Микрофон холбоо юм шүү дээ. Микрофон холбоч. Зун дуусахаас өмнө гардыг юм уу та. Йоо, залуу хүн байна да. Хотоороо нэг гарч ороогүй. Аа, манай нөгөө 20-ны 10 жилийн 20-нд явж чаддаагүй хэд маань after party гээд хот нэг уулзахар болсон бохгүй юу? Бүгдээрээ ажил мэдлээ зохицуулаад өндөр 5 дахь өдөр байна гээд. Тэгээ би сая ажилласаа хурж ирээд гэртээ хувцас солиод яг гарах гэж юм. Ийм өсөлч тийм үү? Зун дуусахаас өмнө бүр ёо нэг иймэрхүү нэг нэг юм тэрхүү мөрхөө өмсөй даа одоо. Тэгвэл зун дууслаа. Өвөл боллоо. Залуу хүн байна. Бас гарч оръё. Нүрэ бодцсон. Иймгээ солиод нэг зүйл тайран зүгчт юм уу? Энэ үү эсвэл энэ юм уу? Аа, юм шарыг байсан юм чинь одоо. Тэлээ. А, ийм нэг тэлээ байгаа. Бүтээ хийдэг гэж бүр. Яа, тэгээд бас ёо энэ гутлыг бүр айл дээр авсан. Юус өмсөх юу олдохгүйс аахгүй одоо. Нэрэл зам тогсоос өмнө энэ гутлыг өмсөхөөс одоо. Ерөөсөө өмсөх юм газар олдохгүйс. Өнөөдөр л өмсөх хэрэгтэй л байж л дээ, ялцчихгүй. Гэтэ нэг амар сүртэй гарахгүй л дээ. Гэтэ яг уу яг уу. Одоо хэдий бол хадгалтай нэлээ. Нэг энэ дэр дажгаар залуу насыг бас те гэртээ уйтгарлаж өнгөрөөж болох уу? Ялангуяа 5 дахь өдрийг баасан гараг тарин үйлдвэр точих хэрэгтэй гэдэг юм шүү. Энэ яана амар хартсан юм шүү. Нөгөө шинэ гутал болохоор гэртээ яваад байгаа шүү. А тэр том толинд харуулах уу? Энэ нөгөө нэг гэлээ асааж байгаа. Вау. Тэчүү. Тэгээ гадуур нөгөө юм савхаа өмсөж савхаага. За хуримныхаа after party дээр хийсэн байна. Манай ангийн дарга Нана хорим дээр ирээгүйсэн. Одоо манай хормын эзэн маань одоо ирж байгаа. Төлөө уршаа али манай ангийнхаа. Оюуны ундраа оо бочко. За ханаа манаг бол зөндөө харсан. Ийм нэг бол зөндөө харсан. Тасрахын хүртэл харсан тий. Нүдэн зүгээр болоогүй шнээс. За зэрэг аваа. Та нарын юун тэр нүдэн дээр нь. Ус байна. Миний нүдэн дээр битээ ач холбогдол өгнө. Оо, мөрлөө юм уу? Заяа нөө би заяа. Одоо хөрөмний эзэн маань ирж байгаа. Өнөө тайван. Үгүй үгүй. Одоо энэ энэ ширэг наашаа татахгүй. Манай сумын хөрөм хөрөмний эзэн маань. За, станер гол хүмүүс маань ирлээ. Тэрчи тэрчи би бас хамаас хүмүүс. Чи би хамгийн сүүлд. Мэгэн тийм юм. Цаад ширээ сууж. А за тийм. Ийшээ сууя гэсэн үү? Үгүй. Хоёлаа жоохон хойшлох байхгүй. Сумыг тэр цаас. Аа за. Энэ ширээн сулрааг юм уу? Ширэг ширэг гэдэг яг зөв. Үнийг татаж яах чам. Цаатлын сумыг сулгая. After party айгуу дэмжих юм аа. Ишээ сууч. За 20 сайхан болов уу? Үгүй үгүй чи шээ суу. Чи шээ суу. За шинэ хүн ирсэн байна. Сайн уу гэрээ. ирсэн байна. Орцоо гэж. Энд ч одоо ангиар энэ ч одоо орлого байх юм цадаа тий. Тэгээд нэг нэг шинээр ингээд нэг шүт юм. Та нар нэг За. Өчигдөр 10 жилийнх нараас амар хурууныхаа автор хийлээ. Шүн 4 5-ын үед гэрт ирсэн юм шиг байна. Юм шиг байна гэдэг юм шиг. Тэгээд өнөөдөр ажил гайгүй байсан болохоор одоо өдөр 3 болох чинь номын баяр болж байгаа. Номын баяр дээр очиж пинз тоглох чинь да нэг шинэ пинз аваад гоё оройгоо дуу сонсд юм уу гэж бас бодлоо пинзаараа. Тэгвэл нөгөө пинз тоглож байгаа дуунуудаас пинзнуудаас жоохон дуунуудаас нөөдсөн. Дандаа нөгөө лааныгийн цомгууд байгаа. Тэгээд өөр нэг гоё гоё нандан нандан гоё пинзнууд юу вэ? Тэгээд тэнд манай нэг эмэгтэй найз ирж байгаа байгаа юм. Бид хоёр нэг пинз үзчихээд цаашаагаа тэгээд ажил дээр явчихад нөгөө найзынхаа өсөн таринда ажиллаа хийнэ. Ажлаа шалгана. Сайн нэг цай май уужаад босчоо нэг жоохон хүн шиг хүн төрхөндөө жоохон орлоо ёо. Амар ядарсан байсан байна. Манай хулан найз нь Годива гэсэн яг энэ цавтай ёо амар гоё. Тэгээ цүнхтэй авч яваад ингээд өдөр мөдөр нэг жоохон амттай мэдмээр санаа. Би юусоо чихэр идэх байхгүй юу? Амттай мэдмээр санаа ийм хар шоколад гараад ирэл ийм хайцтай болохоор айгүй амар. Би болохоор зүгээр ийм хар шоколад авч яваад гэсэн аахгүй цүнхэндээ амттай мэдмээр санагдангуудаа ч юм уу жоохон ингээд стресстэй шүү дээ. Нэг жоохон жоохон уур хүртэл стресс. Ансаа авангал хар шоколад амттай чихэртэй мэдмээр санагдаад байх үед ийм хар шоколад ичдэг байхгүй юу? Тэгсэн надад ийм хар бэлэнд явуулсан. Энэ надад амар таалагдсан. Энэ дуусчул дараа нэг ийм хүү шоколад аваад явж бодсон. Цүнхэнд явж байхад зүгээр юм лээ. Чихэр идэх хүмүүст бол хар шоколад. Хөөхөн бамбрууштай ийм цүнх өөр явждаг юм. Намын бүр байнга зүүдэг нүдний шил. Энийг миний зүрх нь яг пороор шиг харагддаг юм. Гэтэ надад л таалагддаг юм. Миний бодон бодог үед бол сайхан атж байгаад. Тэ над чиг юм дэлгэж мэлж цуцаа байнга оролддог надад бол. Оо амар ном юм. Оо. Хичээл хийгээ суугаад байдаг хүн шиг харагдаад байгаа юм. За за би гарлаа. Очид болцъё талбай дээр очиж. Мянган төгрөгийн ном юм байна. Ховор хуучин ном. Хай, Үнжи. Cheers. За номын баяр дээр. Ном гэхдээ авахгүй. Ном бол авахгүй. Би бол пенз авах зорилготой. Гэтэ чи хүүтэн ном авсан тий? Хүүдэн ном харнаа гоё сонирхолтой хоёр настай хүүхдийн сэтгхүй хөгжүүлэх тийм ном байвал авнаа. Зөндөө юм байна тий? Яалч чуулны наадам л болж байгаа юм шиг л. Тий? Яармын хүн ийм олон хүнтэй газар ирсэн. Айгүй сонирн байна. Ичэнээс тий. Айгүй юу байна. Хизээс үл ийм олон хүнтэй газар ирсэн ч мэдэхгүй байна. Тэр ямар ч тач гоё хүүтэй болоод уучлаа. Одоо гоё бүтэн нэг хурдан тойрчоод Миний бараг шар тайлгаасан. Ус Американ ус. шаарцсан зураг авч өгөхгүй залхуураад шүү дээ. Би тэг гоё зураг авч өгөөс шүү дээ. 10 хоног биш ээ 10 алхам газар явхаас залхуураад Тийш явж байхдаа заач гэж. зөндөл газар байна гэж. Зөндөл газар лээ. За хоёлаа За пенз болоо. нөгөө нөгөө пянзан толгоотоосоо ишлүү. За тэгээ пензэн толгой. Тэгээ. Одоо бараг сүүлийн тулаах өдрүүд ах тийм. Харин тий. Нэг мэтгэд өглөө цас орсон байдаг тийм. За 220k. За. Мөнхөн 125k. Нэмэх нь 210. Нийт 555 болж байна. За, Эндээс 10% хэмдэрч байгаа. 10 хэмдэрч байгаа. 400. За. Баярлаа. Тэгэд энэ хоёр юуны торны нэгийг сонгоод. Засаач. Наад нэр нь ногоон юм байгаа юм. Эхэлсэн үү? Бид хоёр сайн номын баяраас пянз авсан. Одоо дэлгүүрсэл юм үзээл явж гинэ үү? Source чинь тий. Shopping хийж юм. Шопинг хийж гин. Бид хоёрын гутал ижлээ. Хоёр Монгол Говийн хоёр. говийг Гэтэ говь жоохон юу болсон уу? Сайн нөгөө нэг. сайн жоох хасаж байгаа. Гэтэ нэг унших зав авдаг. Ийм гэж юу?